За кейс бол Cooler Master Storm Raider гэд шинэ загварын full tower. Ха, full tower кейс байна. USB 3, USB 2 та. Ингээ кулерэндээ тавьтал кулер мастерын 6 ашиг системтэй байгаа. Ногоон LED, ногоон LED. Тэгжэл GX700 тө бас кулер мастер. За ингээ 6 ашиг ногоон LED тэ. Ингээд ийм кейсэнд усранда